За ингээд анхаарлын тоглоом 3 буюу 4 сарын хугацаанд 3 тоглоомыг хүснээрээ ээлжлүүлж тоглох юм аа. Ингээд 3 дахь анхаарлын тоглоом маань анхаар гэдэг нэртэй. За та бүхэн танхимд сургалтанд оролцож байхдаа бас энэхүү тоглоомыг тоглосон байгаа. Тэгэхээр анхаар гэж хэлээд та ямар нэгэн команд хэлэхэд хүүхдүүд биелүүлнэ. Хэрвээ та анхаар гэж хэлээгүй тохиолдолд хүүхдүүд командыг биелүүлэхгүй. Анги дотор ангийн уур амьсгалыг сайжруулах, хүүхдүүдийг хооронд нь сэтгэл зүйн түвшинд нэгдэн нэвтрүүлэх зорилготойгоор тоглуулж байгаа учраас анхаар тоглоомн дээр аль болох харилцааны одоо нэг нэгэндээ сайн сайхан үг хэлэх, нэг нэгнээс уучлах, нэг нэгэндээ талархал илэрхийлэх гэх мэт командаар тоглуулбал илүү үн цэнтэй бөгөөд энэхүү тоглоомыг ангийн багш ангийнхаа хамт олонны уур амьсгал дээр тулгуурлаад төлөвлөлт бичээд тоглох юм бол их чухал байгаа. Дахин нэг саналуулъя. Та атом молекул тоглоомыг мэддэг бол дүрм нь яг тийм бөгөөд атом молекул гэдэг үг анхаар гэдэг үгээр сольж байгаамаа. За жишээ нь бүгд хамтдаа эдгээр хүүхдүүдтэйгээ хамтдаа тоглоё. За тоглоом дээр ойлгомжтой юу? За анхаар баруун гараа дээш өргөлөө. Анхаар зүүн гараа дээш өргөлөө. Алгаа 3 дашээ. 1 2 3 анхаар гэж хэлээгүй ш. Гараа буулгалаа. Анхаар гэж хэлээгүй. За энэ мэтчлэн хүүхдүүдийн анхаарал бас тодорхой хэмжээнд яг тоглоомыг эхлээд тоглоход алддаг бөгөөд дахин сөөлжлөө тоглоход анхааралтай байхын тухайд анхаарлын ач холбогдлыг ойлгохын тухайд хичээж эхэлдэг байгаа. За дөрвөө дахиад өөртөө хэлчих. Саяны анхаар тоглоомын дөрмийг өөртөө хэлчих. Алдаж болохын тухайд тий. За хэлснэ. За анхаар хоёр тийшээ харж байгаа. Тэгээ яг хоёр хоёроо өөдөөсөө харжаад өнөөдрт нь амжилт хүсээд нэг хамгийн гоё үгийг хоёр биендээ хэлдэг. За хэлээрээ. За ингээд энэ тоглоомны саяны сүүлийн жишээн дээр юу хэлэх гэж байгаа вэ гэхээр анхаар гэж хэлээд хүүхдүүдийг за хоёр биендээ амжилт хүсээрээ анхаар хамгийн гоё мэддэг урмын үгээ хэлээрээ анхаар хүүхдүүдээ нэг нэгэндээ тэрвэрл бэлэглэе гэдэг ч юм уу ангийн яг тэр дотоод уур амьсгалыг сайжруулсан хүрэлцгүй өрөөнд бас нэгдэн нэвтрэх боломжийг нь олгосон эрг хэлбэрээр тоглох боломжтой шүү гэдгийг хэлье. За баярлалаа багш нартай хэдүүлээ амжилт хүсье. За